За сама цаано манайхаа бүгд энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр хөвчлөөр би танарт энхүү бодолт болон хажуугар нь хүнтэй суухаасаа өмнө мэдэх 10 зүйл. Миний өөрийн гаргасан ийм 10 point байгаа. За яагаад энэ бичлэгийг хийхээр болсон бэ гэвэл би 2 жилийн өмнө би хүнтэй суухаасаа өмнө яг хүнтэй суух нөхртөө олно гэдгийг яг нэг ийм realistic ерөөсөө мэддгүү дандаа л кино тэгээ бидний social media-гаар хардаг энэ зүйлүүдээр л тоглоогоо угаацсан байсан юм шиг надад санагддаг. Одоо би хүнтэй суугаад 2 жил болсны дараа ингээд бодоход би юу ч мдээгүй байсан юм шиг надад санагддаг. Тийм болохоор би хэрэв эмчлэгийг үзэж байгаа удахгүй хүнтэй суугаж байгаа эсвэл яваандаа хүнтэй суух зорилготой манай эмэгтэйчүүд эсвэл эрэгтэйчүүд байвал бас энэ 10 зүйлийг мэдээд одооноос өөр дөрөө ажиллаж эхэлсэн нь бас зүгээр юм болов уу гэж би бодсон. За тэгээд миний хэлэх зүйл бүх поинтыг аль болох зөвөр ойлгоод авахын аваад хаях нь хаяараа мэдээж энэ 10 зүйлийг би бүгднгийн та нар ингээд заавал мэдэх ёстой. Заавал ингэх ёстой гэсэн юм бол байхгүй. Энэ бол зөвхөн миний өөрийн туршлагаас өөрийн олж мэдсэн зүйлүүд гэдгийг бас та нар мэдхэн зүйтэй ах. Тэгээд бичлэг рүү харцгаая. Өнөөдрийнхөө бодолтод би нэг праймер хэрэглэж тахгүй. Ямар ч гэсэн нүрээ сайхан юм хүүтэн чулуугаар ингээд массажлаад өглөө. Тэгээд би Instagram дээр бас энийг хаяа хэрэглэдэг. Тэгээд хүмүүс харчаад яг яадын, юунд хэрэглэдэг, ямар үр дүнтэй ингээдсэн. Энэ надад бол айх төр одоо турааж мураах тийм бол үрчлэгээтэй санагддгүй. Зүгээр өглөө босоход ингээд нүр хавдсан үед ч юм уус л ингээд хаяа толгоо өвдөх үед тэгээд хүүтэн ялангуяа ясан дээр гоё массаж хийж өгвөл их зүгээр санагддаг. Тэгээд цусны эргэлтийг аягүй сайжруулад тиймэрхүү л үлхэхтэй шиг санагддаг. За өнөөдрийнхөө бодлонд энэ Born This Way Two Facing крем өнгө нь болохоор Golden Beige гэсэн өнгө байгаа. За өнөөдрийн бичлэгийн гол сэдв нь бол хүнтэй суухаасаа өмнө миний зүгээс та нарт захих 10 зүйлс байгаа. Тэгээд би мэдээж та нар мэддэг байх би бас хүнтэй суугаад нэх удаагүй дөнгөж 2 жил болж гээ. Тэгээд яг хүнтэй сууна гэдэг тал дээр манай одоо охтууд тэгээд би бол Монгол охтууд гэж хэлэхээс өмнө Америкт ч гэсэн ер нь тийм байдаг. Ер нь эмэгтэй хүмүүс айгүй их тийм фэнтези одоо хийдэг ч юм уу одоо айгуу тийм мөрөөдөлтэй байдаг штэ тий. Яг одоогийн байдлаар бол нөгөө social media-гаар ингээл хүмүүс одоо сүү тавиал бүгж аваал тий бибиндээ ингээл propose хийгээл тэрийгэ бичлэг хийгээл ингээд байгаа болохоор хүмүүс илүү хүнтэй сууна гэдгийг ингээл тий хүнтэй л суучвал болох юм шиг эсвэл нэг одоо нэг хүнд дурлах одоо илүү дуртай гоё бүгж авах гал яг тийм гоё одоо мэдрэмж авах гал тий. Гэхдээ яг үнэндээ хүнтэй сууна гэдэг миний бодсноос бушаал өөр байсан. Тэгээ би бас магадгүй тэр үед надад ингэж хэлжсэн хүн ч юм уу за хүнтэй суухуд ийм юм байд шүү. Бас хүнтэй сууна гэдэг чинь бас маш их ажиллагаа ордог. Тэгээ байнгын хаппи байна гэсэн баталгаа бол биш гэдгийг хэлж өгдөг. Одоо их ч юм уу ах байсан бол гэж би бас боддог. Миний төсөөлж исэн хүнтэй суугаад ба хаппи амьдрна гэдэг энэ шал өөр байсан. Яг жинхэнэ амьдрал бол жинхэнэ амьдрал. Тэг ямар ч жинхэнэ амьдралыг кино мэнэ бол гүйцгүй. Мэдээж кино, реклам, клип интер дээр ингээл хайр дурлалыг бол амар тэ халуун ингээл улаан ингээл амар юм дандаа юм хот байх юм шиг ингээл ярьдаг. Гэхдээ яг миний бодсноор тийм биш юм бэлээ. Миний харснаар бол тийм биш эсэн. За тэгээд дээрэс нь би яагаад энэ бичгийг хийхээр болсон бэ гэвэл одоо бид нэр хүнтэй суунад гэдэг одоо энэ охтуудын маань мөрөөдөлт одоо эрэгтэй хүн ингэх хэвээр, эрэгтэй хүн бүгж өгөх хэвээр, эрэгтэй хүн чамаа гуйх хэвээр, эрэгтэй хүн одоо тэгээ чамааг ямар ч байсан хайрлах хэвээр гэсэн энэ нөгөө хүндээ өгсөн энэ одоо дарамт гэх юм уу айгүйх pressure өгж байгаа хгүй юу. Тэнгүүд жинхэнэ амьдрал дээр ямар ч эрэгтэй хүн тийм төгс, тийм бүх юм нь хийгээд, бүх юм нь ингээд одоо юу гэдгийг хүснээр чинь хийх тийм хүн ховор штэ тий. Тийм болохоор эргээд бид нар яг хүнтэй суугаад ингэнгүүт оо энэ хүн яагаад намайг хүснээр ингэхгүй байгаа юм бол яагаад одоо гоё бүгж өгөхгүй байгаа, яагаад одоо ингэ хөрм хийхгүй байгаа юм ч юм уу. Энэ алган чи ингээд бид нарт зүгээр нэг ийм байх ёстой гэсэн
одоо ийм дүрм одоо ингээд нэг тэг хилээгүү дүрм ингээд өгцөн ч юм шиг тэрийг нь бид нэр амар дагах гал инстаграмтаа ингээд кипап хийх гээл тэ тэрэнд нь эмгтээчүүд бид нэр амар их зовоод эсэргээрээ ингээд за манай нөхөрл болохгүй байгаа мэн манай нөхөрл ингэдэггүй тэгдэггүй гээд ингээд амар ин фос одоо юу гэдэг expectation юм. Одоо хүнтэй суун, нэтрэ гэдэг нэ за их хүн ингээл мөнгөний төлөх хөстэй, гэр бүл авч явах хөстэй, ангих хөстэй, тэг хөстэй гэдэг ингээд мөртлөө бид нэр эргүүлээд эмэгтэй хүн яаж байх хөстэй юм? Ямар байвал одоо энэ харилцаа гоё одоо тэ бас тэр чинь хоёр хүнээс одоо гарч байгаа хичээл зүтгэл байхад яагаад заавал эрттэй хүн дээр хамаг юм унах ёстой байдгийг гэж би бас бодоод би бас амар тийм байсан. Тэгээд энэ бичлэг зөвхөн би ингээл та нарт амар би өөрө лаг тээ тэгээд та нарт зүйлж байгаа гэсэн үг биш. Яг үнээр би та нарын өмнө байсан. Би хүмүүстээ суун гэдгийг амар ингээл цэцгэж юмээс оо хаппи ингээл тэгээд хайрлаар дурлаа. Ямар ч хэрүүл маргаангүй ингээл явж идэгийн бах гэж би боддог байсан. Яг гэвэл би багтаа нэг тийм одоо юу гэдэг юм яг одоо хосууд ийм байдаг, жинхэнэ амьдрал ийм байдаг гэсэн жишээ байгаагүй учраас анаал кино үзэж реклам дуу тэгэл одоо телевизээр юу гарч ийн сошиал медиагаар юу гарч ийн тэрнгээрээ гэр бүл хосууд гэдэг юм ингээд одоо дотроо нэг юм зураг зурцсан тэнгүүт яг хүнтэй суугаад ин гэхээр яг тэр зургаа ингээд баг өөрөө ингэж урж хаях шаардлагатай болсон байхгүй. За хамгийн эхнийх нь за урдуур нь орж бүх хүмүүс битгий хий гэдэг ийм поинт байгаа. За энэ нь юу гэсэн үг вэ гэхээр мэдээж одоо ингээд эмгтэй хүн чинь ингээд хайрлаж дурлахаар ингээд бүх хүмүүс хийж өгмөр санагдана, хувцсыг угаамаар санагдана, хоолыг нь хийж өгмөр санагдана. А тэр болгон дээр би одоо би бол амар тийм юм мөрөөддөг гэсэн ингээд хүмүүстэй суучвал гэл тээ одоо гэртээ ингээд суугаа ойлгоо нөхөртөө хоол унд хийж өгөөл бүх хүмүүс урд дур нар чийгээл тэрийг л хайр юм бах гэж боддөг гэсэн. Тэгэхээр яг үнэндээ тэр ихтэй хүн чинь тийм жоохон хөвгт биш те насанд хүрсэн ихтэй хүн өөрөө заримдаа өлсгөрөө хоолоо хийгээд идчихдэг өөрөө заримдаа ингээд одоо хувцнараа угаачдаг одоо тэгээд бүх химиг яг эхнэр нь хийх ёстой гэсэн тийм хүлээцтэй байх нь бас буруу юм шиг санагдсан. Тийм болохоор эмгтэй хүн анханасаа урдуур нь ороод бүх химийн битгий хий хэрэг хийгээд ингээд сурчих юм бол угаасаа ямар ч хүн ингээд залхуурдаг болчдөг. А намайг анх дөнгөж хүнтэй суудсан гэд мэдчихэд манай найзуудын ээжүүд хүртэл надад захиж хэлжсэн хамгийн том юм нь урдуур нь орж битгийгүйгээд бай гэж хэлжсэн. Тэгээ тэр нь мэдээж би анх гайхал ягаад би ингэж хайр тэмдэ бүх юм хийж өгмөр өшт гэж боддог байсан. Тэгтэл яг үнэндээ энэ хүнтэй 10 20 30 40 жил хамт бай гэж олж 40 жил урдуур нь орж юм хийн гэж байхгүй. Тийм учраас анханасаа яаж ямар одоо хамт амьдрахтаа яг ямар дүрм журмтай байна тэрийгэл барьж амьдрын төр нь баян гмийн ингээ хийгээд тахаар хүн чинь ингээ за би юу ч хийх шаардлагагүй юм байна гэд ингээд хоошин суух магадлалтай. Тийм учраас би бол тэрийг бас одоо яг өөртөө ч ихсэн амар сануулж идэг. Яг бол би яг нөгөө хамаг юм хийх гээд ингээд гэхгүй юу. Тэгээ манай нөхөр хүртэл надад хэлдэг. Чи ингээ битээ ингээ өөрийгөө стрессдүүлээ. Би чамаа гэрөөсө тэггээгүү. Би чамаа баян өдрөлгөн хоол хий гэхгүй баян миний хувцыг угаа гэхгүй ингээд баян гэр цэвэрхэн бай гэхгүй зүгээр л дуртай бол хоол хий хиймэр хоол хий хиймэр хоол битгий хий гэдэг байхгүй юу. Тэгээ би за мэдээ тань болохоор би энэ Dose of Colors Desi and Katie Frankation Palette гэдэг хэрэглэе гэж бодож байна. За хоёр дахь point маань эрэгтэй хүн эмэгтэй хүн шиг юмыг детальчж ойлгохгүй гэдгийг хүлэн зөвшөөрөх хэрэгтэй. А тэр нь юу гэсэн үг вэ гэхээр бид нэг эмэгтэй хүн чинь илүү жоохон юманд айгуу жоохон драматик юмыг айгуу детальчилж ярих дуртай те амар хэрэг дуртай тийм хүмүүс штэ. Тэр ойлгоныг эрэгтэй хүн бас ингээ те ач холбогдол өгж ойлгоод өгдөг юм шиг байгаа. Тэ тэрийг нь ингээд ойлгохгүй хахаар одоо те ингээ миний яриг сонссонгүй өтергээд уурлаад ээж магадгүй би асыг тэгдэг гэсэн. Тийм болохоор ер нь эрэгтэй эмэгтэй хүний хоёр тарих бүр шал өөр ажилтын шүү шал өөр функцтэй. Жишээлж ярвал Android Apple хоёрыг харьцуулж байгаатай адилхан гэж хэлж байдаа алдсан юм болов. Android ч яг одоо эрэгтэй хүн шиг те ингээд одоо юу гэдэг яг бүх эрэгтэй хүнийг би бас хэлээгүй шүү заа ёо. Одоо нийтэр нэр дээ шүү. Юмиг арай ингээд жоохон simple ойлгод юм уу?
Apple болохоор ин амар хурдан хурдан ингээл тий мултитаск хийгээл хурдан хурдан ингээл бүх юм зэрэг зэрэг амжуулаад бидний эмгтэй үнэ тарихч амар олон зэрэг юмд ажиллаад ингээл ингээл ямар ч гацалтгүй тэгэл бүх юм ойлгоош сосоо сосоо ойлгоод хийгээл явдаг штэ. Эрэгтэй хүмүүс болохоор жоохон Android хөө жоохон удаан юм юм ойлгохдоо удаан зарим детал металыг ойлгохгүй жишээний тийм болохоор угаасаа тэрийг анхнаасаа хүлэн зөвшөөрчүүл арай өөрт чинь стресс баг яагаад намайг ойлгохгүй байгаа энэ төр гих тий шаардлагагүй угаасаа эрэгтэй хүн ойлгох юм ойлгоод ойлгохгүй юм хизээж ойлгохгүй ойлгохыг ч хүсэхгүй тийм болохоор заавал тэрийг ойлгуулах гад хэрэлдээ муудал за да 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 гэдэг шаардлага байхгүй мүлээ намайг бас анх нөхртөө олж байгаа гэж сонсоод хүмүүс надад хэлжсэн дээрэс нь сэтгэл зүйч ч гэсэн надад хэлжсэн үг нь юу гэхээр хоёр хүн гэдэг чинь ингээд хоёр өөр хүмүүс аа тий хоёр өөр эцэг эхт төрсэн хоёр өөр айлд өссөн хүмүүс тасаараа ингээд хоёр өөр тустай амьдралтай байж байгаа хоёр талаасаа ингээд нийлж байгаа хүмүүс за нэг хүнийг гурвалжин гэж үзье эхнэр нь гурвалжин эрэгтэй нь гурвалжин тийм үу хоёр юм өөр юник юм онцгой хүмүүс байгаа тэнгүүд нэг гэр бүл болно гэдэг чинь бөөрэнхи хэлбэртэй байдаг гэж надад тайлбарлаж гисэн тэгээд хоёр гурвалжин хүн нэг гэр бүл болохын тулд энэ бөөрэнхи дунд багтахын тулд ингэж одоо гурвалжин хоёр гурвалжин л задалтаад байна гэж айлгаад хоёр гурвалжин задалтаад ингээд би бинийгээ тэ өнцгнүүдийн ингээд одоо арай жоохон дугуулад хэрэлдээд муудалцаад ингэж ингэсээрээгаа сүулдэ олон жилийн дараа ингээд нэг гэр бүл бүрэнхийд ингээд багтдаг болдимаа хоёр юм тал юм сар шиг хэлбэртэй ингэж таардаг болдимаа тэгвэл яг одоохондоо ихэндээ бол ингээд ихэнх хүмүүс хоёр юм гурвалжин ингээд гэж надад тайлбарсан тэр надад ягаад ч амар тий мэг сенс ягаад гэвэл хүмүүс тэгээд хүн өөрчлөгддөггүй гэж хэлдэг би бол тэрийг айгу тэрний эсрэг байдаг хүн үнэхээр өөрөө өөрчлөгдөе хайртай хүнийхээ төлөө өөрчлөгдөе би буруу юм хийж ийн би ингэж болохгүй тэгж болохгүй гэж үнэхээр бодсон бол би өөрчлөгддөг гэж би боддог ягаад гэвэл хэрвээ хүн өөрчлөгддөг байсан бол би ч гэсэн хайртай хүнийхээ төлөө өөрчлөгдөхгүй л ахсан. Би ч гэсэн зангаа засахгүй, би ч гэсэн миний зөв гэдэг ингээд гүрээгээд байж болохоор байсан. Тийм болохоор би хүн өөрчлөгддөггүй, эрэгтэй хүн өөрчлөгддөггүй энэ төр гэдэг үгийг эрэгтэй хүн өөр хүний төлөө бол өөрчлөгддөггүй. Хүүхдийнхээ төлөө ч өөрчлөгддөггүй. Аа үнэхэрийн тэр хүнийг алдмаргүй байгаа төсөл өөрөө өөрийнхөө одоо тий self awareness байдаг ухамсартай хүн бол за би энэ хүнийг алдахгүй тулд би буруу юм хийгээд байж шүү гэдгийг хэрвээ үнэхээр ухамсарлаад ойлгосон бол би бол өөрчлөгдөнө гэж боддог. Энэ зөвхөн эрэгтэй хүн дээр ч биш, эмэгтэй хүн ч гэсэн. Зангаа өөрөө үнэхээр өөрчлөгдөе гэж бодож байгаа бол өөрчлөгдөнө. А тиймгүй хүүхдийн төлөө, эхнэрийн төлөө, хадам ээжийн төлөө ингэж тэрний төлөө бол өөрчлөгдөхгүй. За тэгээд эр хүн төгс биш. Бас бид нартай адилхан хүн гэдгийг бас бид нэр нам заримдаа мартчихдаг юм шиг байгаа тий одоо юу гэдэг эр хүн уйлж болохгүй эр хүн ийм байх хэвээр тийм байх хэвээр мундаг байх хэвээр тий бизнестэй ингээд бүх юм ингээд авч явж чаддаг байх хэвээр гэсэн эр хүн дээр тавьж байгаа энэ дарамт энэ болгоо бас тий бид нэр айгу буруу юм шиг надад санагддаг би бас анх тэгж боддог гэсэн оо эхнэрээ эхнэр хүүхдээ тийж явах хэвээр эр хүн бол ийм байх хэвээр гэсэн тийм ойлголттай л байдаг гэсэн тэгээд яг ингээ бодоод үзэхээр бид нар бас амар муухай юм шиг тийм их дарамт нэг хүн дээр тавих нь бас муухай юм шиг санагддаг. За тэгээд мэдээж эх хүн яг бид нартай адилхан хүн учраас алдаа гаргана. А би ч гэсэн алдаа гаргаж ирсэн үе би уучлал чадвал уучлалаа гэд тэр хүнтэй байх гэж байгаа бол хамт байх гэж байгаа бол дахиж тэр сэдвийг дахин ярихгүй байх их чухал. А тэгвэл бид нэр эмгтэй ээжүүд ингээд за уучлаа гэж тэрөөхөн тэндээ тэгчээд дараа нэг хэрүүл гарах ч юм уу дараа нэг юм болоход би чамааг уучлаа өстэй чи тэгэхэд тэгээ өстэй гэж өмнөх нөгөө яриад уучлаад өнгөрцөн юм а дахин сөхтөг бай. Би бас яг адилхан тэгжсэн. Тийм болохоор хэрвээ нэгэнд тэр хүнийг уучлсан бол дахиж тэр сэдвийг бити яр. Тэр үедээ яг сайн яриад дуусах. Тэр үедээ учрыг нь олоо тэр үедээ 10 цаг ярина уу 100,000 цаг ярина уу ямар ч үсэн яриад дуусгаад дахиж тэрийг уучлсан бол ярих шаардлагагүй дахиж сөхөх шаардлагагүй тэгэхгүй дахин сөхөөд ахаар тэр хүн чинь ингээд шоронд байгаа юм шиг санагддаг юм шиг надаа тийм мэдрэмж төрсөн ягаад гэвэл ингээд нэг юм нохоог ингээд уяагаар ингээд тэ уяа тавьсан юм шиг
чи намайг хайжуулж болохгүй, чи тэгэхэд тэгээс дэж, би чамайг тэгж яхад би чамайг уучлаа гэдтэй гэж ингэх нь тэр хүнийг нэг юмар боож дарж ингэж хажуудаа байлгаад байгаа юм шиг. Бас эмэгтэй хүн өөрөө өөртөө цаг гаргах хэрэгтэй гэж би бол тэрийг бол амар чухал гэж үздэг. Өөрөө өөртөө цаг гаргана гэдэг нь одоо юу гэдэг юм? Аа, цагийг гоё, ганцаараа гоё enjoy хийх. Өөр хин ч хэрэггүй, нөхөр хэрэггүй, нөхөр ажилтай ч юм уу ингээд өдөр нь байхгүй, одоо ингээд байх үедээ ганцаараа гоё цагийг өөртөө өнгөрөөгөөд, өөрөө гоё кофе мафи авч уугаа, тэ өөрийгөө гоё entertain хийгээд, гоё shopping mapping ингээд ганцаараа байх нь бас эмгэгтэй хүнийг айгүйх эдгээдэг юм шиг надад санагддаг. Аа, тэр цаг гоё enjoy хийгээд, тэ заавал нэг хүн дээр ингээд depend хийгээл нөхөртэйгөө л байхгүй бол ингээл них гоё фан биш, них гоё ингээл нэг юм руу явсан биш те. Ингээл нэг тэр нэг хүнд найдал нөхөр байхгүй бол яах юм тийм үстэ. Тийм болохоор өөрөө өөртөө гоё, өөртөө цаг гаргах гэж одоо тэрийг хэлдэг та. Хөсөл одоо ингээл фитнес метнест явдаг ч юм уу те. Гоё өөрийгөө гоё busy байлгаад өөрийгөө хаяад өөртөө цаг гаргахгүй бүх анхаарал бүх цагаа эрэхтэй хүндээ ингээд өгчдгийн улмаас дараа нь амар юм resentmentтэй үлддэг. Би чиний төлөө тэгсэн, би чамд хамаг ингээд хайраа өгсөн, би чамд хамаг цагаа зарцуулсан, миний хайрын сайхан залуу нас гэдэг ийм юмгүйгээр нөхтөө байхдаа ч, сингл байхдаа ч өөрөө өөртөө гоё enjoy хийгээд, өөрөө гоё ганцаараа ном уншдаг ч юм уу, гоё кофе уугаа суудаг ч юм уу, гоё номын санд очиж суудаг. Энэ point дээр дахиж нэмж хэлэх юм юу байна гэхээр хүн өөртөөгөө хамт ганцаараа байж чадахгүй бол өөр хин чамтай хамт байхыг хүсэх үү. Дараагийн point болохоор би энийг яг өөртөө сануулж бичсэн юм л да. 90% нь сайхан хайртай байх хэрэгтэй гэж би бодож байна. Тэгвэл сайхан хайртай байхгүй бол хин муха хайртай хүнтэй ингээл загнуулаад өглүүлээл ингээл хин одоо тэ боддоо би ч гэсэн байнга муха хайртай ингээл найз майзтай би л уулзахыг хүсэхгүй. Баян хамт байхыг хүсгүү. Тийм болохоор би ч гэсэн адилхан нөхөртөө ихэнхдээ мэдээж заримдаа тэгэл эмгтэй хүн юм чи аашлуул аашлын төвнэн нэрхлэн да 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 гэнгтээ ихэнх үедээ хамт байхдаа тий сайхан хайртай байхыг хичээгээрээ. Аа, би бас тэрэн дээр бол үнэхэрийн одоо юу гэдэм надаа бол надаа ч гэсэн ажиллагаа маш их хэрэгтэй, you know. За, тэгээд дараагийн тэрнтэй бас холбоотой нь дараагийн point нь нөхрөөсөө өөр хүнтэй гоё уулзаад яв гэдэг нь гоё найз нөхөдтэйгөө ингээд энэ хорвоо дээр нөхрөөс чинь өөр өөр хүмүүс байгаа штэ. Гэр бүл байна, ээж аав байна, тэ эмээ байна. Тэгээ гоё найзууд байна. Ингээд нөхрөө байнгын нөхөртэйгөө ингээд юм хийх заавал албгүй нөхрөө тэгж хүлээх албгүй тийм болохоор хаяа нэг гоё найзуудтайгаа гараад хаяа нэг гоё тий нөхрөөсөө бас өөр хоббитэй байх хэрэгтэй. За тэгхгүй тэгэл ингээл нөхтөгөө л хамт юм хийн нөхтөгөө л хамт юмд явна гэдэг ингэх юм бол заавал нэг хүн ингээ хэрэгтэй болоод байгаа байхгүй юу? Тийм болохоор яг миний өмнө хэлжсэн пойнттай ингээд уйлдуулаад хэлэхэд а тэр хүн чинь залхаа штэ тий. Би бол ингээ намайг нэг хүн ингээл заавал хамт явна, заавал ингээл заавал чамтай, заавал би чамтай ингээл 24 цаг ингээл хамт байх хэрэгтэй байна тэрэг гэд ингээд идэгсэн бол би ч ихсэн амар залхацсан байгаа. Тэгээд хүний өөрийн орон зай гэдэг юм байх хэрэгтэй. Тэр эрэгтэй хүндээс өөрийн орон зай хэрэгтэй тий. Ганцаараа байх, готортой юм хийх. А би бас өөрөө готортой юм хийдэг гоё цагийг өөртөө ингээд зарцуулдаг байх хэрэгтэй гэж би боддог. Гэрэл рүүгээ камера ингээд тавьчлаа. Тэгэхгүй бол энэ талаас бүр ингээд амар сүдэр татаад бодол модол ерөөсөө харагдахгүй сүдэртэй байна. За би сая контра зурчлаа. Үнэхэрийн юм ярангаа контрол зурчдаггүй байна. За дараагийн point гэвэл эмэгтэйчүүд бид нар ингээд амар хайр татан байх хэрэгтэй юм шиг санагддаг. А тэгэхгүй зүгээр л эрэгтэй хүн чамаа ингээд одоо тий одоо ер нь бол social media дээр тэгдэж штэ. Оо чамд хайртай л ямар үйд чинь хайрлах хэвээр тийм үү те чи тарган байна уу турхай байна уу намхан байна уу ийм байна уу тийм байна уу ааштай байна уу мухааштай байна уу бүх юмн дээр нь хайрлах хэрэгтэй юм шиг. Гэтэл яг үнэндээ эмгтэй хүмүүс өөрсдөө хайр татан байхгүй бол ямар эрэгтэй хүний хайрыг татаж хайрыг дааж амьдрах бай тийм үү те. Тийм болохоор хайр татан бай гэдэг нь одоо ийм гоё ааштай хөөрхөн ааштай энгийн
ямар ч элдв маяг байхгүй. Тэгэхгүй бол ингээл амар маягтай, амар ингээл нэг урваасан, мөрчийсэн, аашлал юм л бол ингээд тахлаар ч эрэгтэй хүн тэрэнд одоо юу гэх attracted яг болох уугүй юу байсан гэдэг байна. Болохоор эмэгтэй хүн өөрөө амар хайр татам, хайрын хүрэгдэг байх хэрэгтэй юм шиг санагддаг. За би энэ сая сормоос наах гэж яг уудчлаа. Ямар ч гэсэн нүднийхээ доотлын энэ бахан пудрийг гээд хариулгаад өгье. Миний зүгээр энэ харж байгаагаас шүү. Энэ бол зөвхөн миний яг хувийн experience-с ойлгосон зүйл. Аа яа гэвэл зарим хүнд жоох эмзэг тусчиж магадгүй. Тосч магадгүй. Ер нь бол бид нар ингээд эрэгтэй хүн бид нар нэг ингээд турхан байна уу, тарган байна уу, тий? Одоо турхан хааж байгаа дараа нь таргалсан байна уу, эсвэл тарган байж байгаа турсан байна уу, ямар ч үед хайрлах ёстой, тий? Like тэгэж одоо ер нь бол би тийм юмд айгүй хитгдэг гэсэн. Оо би дээр хүнтэй суучвал ингээд одоо өөрийгөө ингээд хайчж болно. Би заавал турхаа, заавал ингээд гоё биетэй байх альбгүй гэж боддог гэсэн. Тэгээд яг хүнтэй суугаад инкер тэр жингээ барих эсвэл одоо илүүд л жингээ хаях гэдэг зүйл эмхтэй хүнд ямар чухал байдгийг би одоо өөрөө ойлгож байна. Яг л би хүнтэй сууснасаа хойш ер нь бол нэг 20 хил ингээд нэмсэн байж байгаа. Одоо тэгтээ би ингээд буцаад турж байгаа. Та нараас камер нэр харж байгаа. Би хуучин бол бүр ингээд амар юм хавгансан юм нилэн тарган байсан. Тэгтээ тэр бол миний өөрөө ингээд оо за за би тарглая надад хамаагүй гэж тарглаагүй. Би яг ингээд спирал тавиулснасаа болоод амар хурдан айгүй хэж нэмсэн. За жин нэмэхээр яг ямар нөлөө орсон бэ гэхээр би илүү ааштай болсон. Илүү одоо юу гэдэг нь яг нөгөө спиралныхаа гормононд хүн ингээд амар түртээд дээрэс нь хүн ингээд 20 хил жинг байнгын авч явна гэдэг тэр хүний бид айгүйх ачаалл өгөөд айгүйх би өвдөж эхэлсэн. Нэгдүгээрт нуруу өвдөж эхэлсэн. Хоёрдугаарт ингээд удаан алхахаар хөл өвдөн, шагаа өвдөн гэл ингээд үе мөчний ингээд тэр их жинг ингээд үнэхээр хөл маань ингээд даахгүй ч юм уу те. Нөгөө дандаа ийм турхан юм эсвэл ийм жингээ барай явж исэн хүн чинь гинт нэг жилийн дотор ингээд амар хурдан гихээр үнэхээр энэ нуруу нугас дийлдэг юм элэ. Тэгээ хүн чинь байнгын одоо биеийн өвдөл ингээд зовиртой ингээд ахаар хүн угаасаа сайхан ашиглаж чадахгүй. А дээрэс нь өөртөө маш их итгэлгүй болох жишээний а тэгээ дээрэс нь ингээд өмсөх хувцас олдохгүй ч юм уу ямар ч юмд ингээд гой харагдахгүй тийм болохоор сэтгэл ханамж өөртөө ингээд сэтгэл ханамж маш бага. Тэгээ шопинг мопин явах ч юм уу ингээд гэхээр ингээд өмсөх юм олдохгүй. Тэгээд дээрэс нь өөртөө дургу болж эхэлнэ. За тэгээд өөртөө дургу байхаар ч одоо яаж өөр эрэгтэй хүн чамд дуртай байх уу? Тэгээд хүн өөртөө итгэлгүй ингээд жоохон self conscious байхаар одоо юу гэдэг эрэгтэй хүн нөхөр чинь ингээд биед чинь хүрэх ч юм уу ингээд тэрх одоо юу гэдэг энэ олгон дээр амар эмзэг хүлээж авдаг болдог. За бичлэгээ дуусгахаас өмнө зурглал бодсон юм чинь хамгийн сүүлийн point нь юу вэ гэхээр дундаа уулздаг ийм гоё дундын хоббитой бас байх нэг чухал юм шиг санагддаг. Энэ нь хоёр хосуудыг ингээд одоо хоёр талд ажил хийгээд ирж байгаа хүмүүсийг хооронд нь гоё уулзуулад гоё цагийг хамт өнгөрөөгөөд тэгээд хоёулаа дуртай юмдаа цаг өрнө гэдэг чинь бас айгүй юу гэдэндээ нэг л гоё тийм дотн мэдрэмж төрүүлдэг юм шиг надад санагддаг. За энэ нь юу ч хийж болно одоо хамт аялаж болно, хамт гоё зугаалга хийж болно, пикник хийж болно, хамтдаа яг гоё ингээм ном унших ч юм уу, яг нэг хоёулаа дуртай юмаа ингээд хамт хийдэг. Тийм байвал бас цагийг гоё үр дүнтэй өнгөрөөсөн юм шиг санагдана. Бас дээрэс нь тэр хүнтэйгээ маш дотн цагийг зугаатай гоё өнгөрөөсөн нь дараа нь тэрийгэ эргүүлээ те санаж трийг ингээм хамт хиймээр санагдах байх гэж би бодож байна. Энэ нь удаан хугацаанд хосуудын харилцааг илүү гоё ойр дотн болгож өгдөг юм болоо гэж би ер нь бодож байна. Тэгэхгүй ямар ч дундаа гоё хийдэг юм байхгүй ингээд тэ нөхөр нь ажиллаа яадаг юм эхнэр нь бас ажиллаа яадаг сэлгэртэй байдаг ингээд дундаа юм байхгүй болохоор ингээд удаан хугацаантай ингээд би бинээсээ жоохон уйдах байх гэж би бодож байна. Тэгээд энэ зөвлөгөөг бол манай найз надад өгчсэн. Дундаа хоббитой бай, дундаа хамт хийдэг юмтай байгаарай гэж хэлжсэн учраас би бас энэ айгүй чухал юм болов уу гэж бодож байна. Тэгээд өнөөдөр юмшлиг нэг юмрх байлаа. Нүүр бодолд бол нэг юм би угаасаа нэг юм dark бас бодолд хий гэж би ботсон. Арай одоо байнгын хийгээд байдгүй юм бодолд хий гэж зорьсон. За тэгээд миний саяны
загсан 10 зүйлүүдийг та нар өөрсөндөө хэрэгтэйг нь аваад хэрэггүйг нь хайж болно. Би бол эднийг байнгын өөртөө одоо юу гэдэг яриа дээр дүлгэж хичээж байгаа зүйлүүд, өөртөө байнга сануулж хилдэг зүйлүүд бас байгаа. Энэ жишээгээр таалагдсан болоод эсвэл иймэрхүү relationship-ийн талаар ч юм уу ийм бичлэг танарт ирээдүйдээ үзмээр байна гэж хүсчихвэл энэ манай хуудсан дээр subscribe дараад, дээрэс нь like дараад, тэгээд ямар нэгэн асуулт байвал comment төрүүлдэж болно. Тэгээд би аль болох танарт хэрэгтэй бичлэгийг хийхийг хүсдэг байгаа. Тэгээд дараагийн хавчлагаар дахин уулзъя. Bye!